Захиалгын багжийг зөв ашиглаж, аюулгүй ажиллах шаардлагатай. Захиалгын хөрөөг ашиглахдаа зөв хувцсаж, хамгаалтын хэрэгсэл өмсөөрөө. Захиалгын хөрөөний ажилыг захиалгын хөрөөний ажилт тад зориулсан тусгай сургалтанд хамрагдсан хүн хийнэ. Хаторин машиныг ашиглахтаа зөвшөөрөгдсөн хамгаалалтын хэрэгсэл өмсөж, харилцах болон дохио өгөхтөн байнга шүгл хэрэглэнэ. Хадуурын машиныг ажиллуулх тухай аюулгүй байдал ба эрүүл мэндийн боловсрол эзэмсэн хүн машиныг ажиллуулна. Зөврийн дугын хөрөг ашиглахтаа дараах зүйлсийг анхаарна. Ажлыг эхлүүлэхээс өмнө кабелийн байрлалыг шалгана. Гимтээгүй буюу эрэг шурган сулраагүй зөвийг ашиглана. Хатуу кабелийн утас болон газардуулгын гимтлийг шалгана. Хамгаалах тагны нөхцөл ба тооромсны үр дүнтэй байдлыг шалгана. Доктортой ажлын давтсан дээр ажилна. Зөврийн дугыг хөрөг ажиллуулж байхад хэвин bus дуу чимээ гарах юм бол тэр дор нь ажлаа зогсоож шалгана. Мөн дараах зүйлсийг анхаараарэ. Чичиргэт багжийг ашиглах үед анхаарах зүйлс. Замын эндүү чичиргэт өрөм гихмэд чичиргэл багжуудна гар хуруу шүү бадаарих чичирх хөшиг шалтгааныг үүсгдэг дараах зүйлийг анхаараарай өргөх машин ашиглах үед анхаарах зүйлс өргөх машиныг материалуудыг өргөх юм уу буулгахд ашиглах бөгөөд буруу ажиллагаа юм уу ажлын үед хайхрамжгүй байсны улмаас Осол гарах эрсдэлтэй болдог. Өргөх ажлыг тусгай сургалтанд хамрагдсан хүн ажилуулна. Захиалгаан өрөм ашиглах үед ажил эхлэхээ өмнөг үйлдэг хийх гихмэд дараах зүйлсийг анхаараарай. Дискэн өнгөлөгч ашиглах үед Дараах зүйлийг анхаараарай. Дискн өнгөлгчийг 2 гараараа чанга атгаад ажиллуулна. Өнгөлгчийн хурдыг солих юм уу? Солих үед туршилтаар ажиллуулхад тусгай сургалтанд хамрагдсан байх шаардлагатай. Энд танаас асуулт да асууя. Ажил эхлэхээ өмнө хийдэг туршилтын жолоодлогыг хэр хугацаанд хийх вэ? А. 30 секунд дэш. Б. 1 минутаас дэш. Зөв хариулт нь Б бөгөөд 1 минутаас дэш юм. Өнгөлөгчийн хурдны хувьд ажил илтүүлэхээс өмнө хамгийн багадаа 1 минут. Хурдыг болсны тохиолдолд хамгийн багадаа 3 минут туршилтаар ажиллуулна. Цохилт tot өрм ашиглах үед эргэлдэж байгаа хэсэгт хэрхивч гар болон хөлөөн мөн биеийг ойрзуулж болохгүй гихмэд дараах зүйлсийг анхаараарай